Бид хятадын үндэсний зургаар дагнан бүтээлээ уралдаг. А зураач соёлмата ярилцахаар түүний урлан дээр хөлс ирсэн байна. Орой минь төргий. Сайн байна уу? Та бүхэнд бас орой минь төргий. А хятадын үндэсний зургийн ертөнцийн цаа гэхээр мэдээж энэ агуу том салбарыг тодорхойлоод ярихд нэлээх хугацаа шаардах. Гэтэ а та мэрэгжлийн зураач хүнийхээ хувьд үзэгчидтэй яг энэ урлагийн талаар товчхон хамгийн ойлгомжтойгоор яг тайлбарлаад хэлэх юм бол мөн яагаад энэ урлагийг дүрслэх урлагийн олон соёл дундаас хамгийн ядармаатай гэж тодорхойлоод байгаа вэ? Энэ талаар. Яг хоо хятад үндэсний уран зураг гэдгээр энэ чинь өөрөө нөгөө нэг уламжлал нь гэх юм уу да одоо маш олон жилийн одоо 3 4 5000 жилээр ингэж яригдж байгаа. Тэгээ маш урт хугацааны соёлыг өнөөдөр биднэрт ингэж нөгөө нэг уламжилж байгаа тий тэр дигээ алдахгүйгээр уламжилж байгаа нэг тийм урлагийн хэлбэр байна. Тэгээ хятад зөвхөн хятад зураг гэхээс илүү хятад зурагнаас одоо ерөнхийдөө Азийн зөндөө олон ийм урлагийн салбарууд бол эндээс ингэж цэцгэлэн хөгжсөн байдаг. Дотор олон одоо төрөл сэдв байдаг бололтой. Таны хувьд яг цэцэг шувуу гэдэг төрлөөр одоо эзэмшсэн ингэж ярьж байсан. Энэ тал дээр ярил. Тийм, хятад зураг дотроо юу шувуу цэцэг, хүн, тэгээд уул, ус, тэгээд уран бичлэг гэдэг ингэ дөрвөн сэдвийн хувьд бол ингэ дөрөв хуваагддаг. А тэрнийх нь шувуу цэцэг нь болохоор миний одоо сонгосон мэрэгчл. Аа. А тэр төрөл нь бусад одоо төрлөөс ямар онцлогтой? Яг уу одоо нөгөө нэг урлагийн ер нь дүрслэх урлагийн бүх одоо нөгөө нэг хэлбрээр хүн уран бүтээлчтэй одоо өөрийгөө илэрхийлдэг. Тэгээд яг уу шувуу цэцэг болохоор одоо зөвхөн юу гжилхэн зөвхөн ингээд шувуу цэцэг ингээд нүдэнд харагдаж байгаа ямиг ингээд шууд дүрслээд тэрийг одоо нөгөө нэг хүмүүс таашаал өгөх гээд байгаа биш. Одоо шувуу цэцгээр төлөөлүүлэн уран бүтээлч бас өөрийнхөө үзэл бодол те нийгэмд хэлэх гэж байгаа санаа өөрийнхөө гүн ухааныг одоо бас нөгөө төлөөлүүлэн гаргаж болно. Энэ бүтээл болохоор ерөнхийдөө баг газрын чулууг нөгөө дүрсэлсэн. Тэгээд энэ матраар болохоор нөгөө төрөө хэлсэн штэ нөгөө хятад зураг бэлэгдэл маш чухал үүрэгтэй. Тэгэхээр энэ бурхны мотор болохоор ерөнхийдөө номын хүрд гэсэн нөгөө нэг барилт байгаа. Тэгээд тэр номын хүрд гэдэг барилтын дээр нь болохоор энэ цэцгийг ингээ барьцсан. Дэж эриг энэ миний нөгөө нэг төрсөн нутаг учраас тэр тэгээд дээрэс нь хүүхэд насны тэр нөгөө нэг юм төсөөлөл одоо дундгав гэхээр л энэ цэцэг санаанд ордог болохоор би тэрийг ингээд номын хүрд гэд энэ моторнд ингээ бариулцсанаар зурсан. Тэгээд энэ ирвэхийнүүд нь болохоор угаасаа хятад зурагтч тэр маш нөгөө гүн ухааны нөгөө нэг юм төлөөлөл байдаг. Одоо ахин төрөлт дээрээс нь бэлэг оюун ухааны одоо нөгөө нэг хөгжил дэвшилтийг нөгөө нэг илэрхийлдэг тий. Хүр хорхоо байжгаад ирвэхэ болตก штэ тий. Тэгэд тэр утгаар энэ бүтээлийгээ ер нь бол хийж байгаа. А энэ төрлийн уран зургийг ялангуяа манай монголчууд бас ингээ өөр өөртөө хороо хүлээж авах байх ингээ үзэж хараад а гэхдээ яг энийг ингээч харуул оо энд нь ийм зүйл нүгдэж идэх гэдэг ч юм уу та нэг юм ингээ одоо үзэсгэлэн хэрэг үзэж хахад хүмүүст ингээ жоохон юм хийн төгөл а бас ер нь бусад урал дүрслэх урлагийн төрлөөс бас энэ урлаг маань ямар онцлогтой байгаа даа гэдэг. Одоо хятад зураг өөрөө нөгөө нэг уламжлалт зураг учраас эн чин зөвхөн юу гэх харагдах бас зүйл биш л те хамгийн том одоо хятад зургийн хамгийн том онцлог нь болохоор тэнд дотор бэлэгдэл явж байдаг маш олон бэлэгдлүүд байгаа тэр бэлэгдэл чинь тухайн ард түмний бас нөгөө нэг ертөнцийг үзэх үзэл шашин одоо бүх юмнууд тэнд бас ингээ багтцсан байгаа байхгүй те гүн ухаан тэгээ гоо зүй одоо улс үндэстэн болгон юмыг хардаг гоо зүй бас ингээ өөр өөр өдөг штт те тийм болохоор хятад зургт мэдээж ирэг хятад хүмүүсийн ер нь бол амьдралын хий маяг тий зөндө олон юм ингээ багтцсан байдаг. А ингээ харахаар бас нэлээд нарийн техниктэй орлог баха. Үндсэн хоёр техниктэй гэж сонссон яг л. Тий яг уу ингээ олон техникүүд байгаа л та. Одоо сүүлийн үед ялангуяа уран бүтээлчнэр бол өөр өөр ингэсэн онцлогтой техникүүдийг бол оруулж ирж байгаа. Хятад зураг маш их ингээ баяжж байгаа. А гэхдээ хоёр тэр яг гол маш том одоо нөгөө нэг юм техник байна тий нэг техник нь болохоор гүмбий гэдэг нөгөө нэг техник байгаа тэр нь ер нь бол ордны зураач нарын одоо үүсгэсэн тим техник одоо эзэн ноён хаан да одоо тий ордны захиалгын зураач нар бол
яг байгаа юмыг боддоор нь дүрслэхийг нөгөө нэг илүү хүчтэйдэг тим техник байна. Тэр нь их нарийн хийдтэй, маш удаан зурдаг. Тэр нь одоо яг материалын хувьд бол торгон дээр зурна, тэгээ боловсруулсан будааны цаасан дээр бас зурж байгаа. А нөгөө нэг том техник нь болохоор шууд юм бичлэлттэй техник, тэрийг бол шеи гэдэг хятадаар. Тэнгүүд яг уу энэ техник зөвхөн Хятадд байгаа, Японд байгаа, Солонгост байгаа, аль аль техникүүд нь бүгд Японд, Солонгост байгаа. А тэгээд энэ хоёр техникийн гол нөгөө нэг юм ялгаа гэдэг юм бол гүмби гэдэг тэр нарийн зурдаг техник нь бол илүү одоо харагдах байдлыг чухалчилдаг бол нөгөөх нь болохоор илүү сэтгэлгээний тал руугаа одоо уран бүтээлчийн яг юм сэтгэлгээ гол тэр нөгөө нэг үзэл бодол тэр философи дээр нь суурилж одоо хийдэг тим техник. Одоо бусад одоо урлагийн төрлүүд, дүрслэг урлагийн төрлүүд бол харандаа балруул хэрэглээд ч юм уу те нэг ингээд хийсэн юм аа ингээд засаж хадлаад явах боломжтой. Хятад зураг тийм биш. Ялангуяа нөгөө нэг шэй гэдэг нь болохоор шууд тэр ин олон зүйл дээр нөгөө нэг олон одоо уран бүтээлч хүн тооцоолон бодох хэвээр. Тэгээ дээрэс нь илэрхийлэх гэж байгаа санаагаа маш тодорхой болгох хэвээр. Нөгөө талаас бас энэ нөгөө нэг сэтгэл хөдлөл орж ирнэ. Бас нөгөө талаас нөгөө тооцоолоогүй тэр гинтийн одоо ийм байгалийн тэ нэг ийм хүчин зүйлүүд нийлж давхцжээж тэр шэй гэдэг ерөнхийдөө техник гарч ирдэг. Тийм учраас энэ илүү хэцүү техник. Тэр зурж явах үед ямар нэгэн алдаа гарах юмш боломж үү гэж. Тийм алдаа гарах юм бол тэгээ ахиж шинээр эхлэхээс өөр арга байхгүй. Хэдэн мянган удаа, хэдэн зуун удаа зарим тохиолдолд эхний зурлалтаарч гоё байх боломжтой. Тэгэхээр хоёулаа яриагаа өргөжлүүлээд таны өнгөрсөн онд оролцсон олон улсын үзэсгэлэнгийн талаар өргөжлүүлээ. Ямар ач холбогдолтой үзэсгэлэн болов? Тэр одоо Хятадын Жашин гээд нөгөө нэг Ханжоувын хажууд дээр нэг жижиг хотлоо. Тэгээд тэндхийн ерөнхийдөө засгийн газраас нь Жашин хотын засгийн газраас нь нөгөө ивент итгээд олон улсын зураач нарыг одоо өөрсдийнхэн хотод авчиж тэгээд олон улсын зураач нарыг үзэсгэлэн гаргаад ерөнхийдөө 8 9 дэх удаага болж байгаа. Тэгээд тийм үзэсгэлэнд оролцсон. Тэр үзэсгэлэнгийн нөгөө нэг гол зорилго болохоор мэдээж ирэг Хятадын засгийн газар одоо нөгөө нэг соёл урлагийнхаа салбарт дүрслэг урлагтаа илүү нөгөө нэг анхаарал хандуулж олон улсын уран бүтээлчдээр дамжуулж тэр хотынхоо нөгөө нэг дүрслэг урлаг болон соёлын арга хэмжээг одоо нөгөө хөгжүүлэх тийм зорилготой үзэсгэлэн байсан. Харин одоо яг Монголд өөрөө бие даасан анхны үзэсгэлэнгээ гаргах гэж байна. Энэ л дээр ирвэл хичнээний уран бүтээл бас дэлгэдэх вэ? Ямар сэдвийн дор явагдаж байгаа вэ? Юу би 4 жилийн 10 сард бас Бээжин хотод Монголын элчин сайдын яамн дээр үзэсгэлэнгээ гаргасан. Тэгтээ хамтарсан үзэсгэлэн байсан. Хятадын алдартай чам ээж байна гэд эмхтэй зураачтай хамтарсан. Төгсөншгүй гоо үзэсгэлэн гэд үзэсгэлэн гаргасан. Тэгээ энэ үзэсгэлэн болохоор миний өмнө нь одоо 2008-аас 2023 он хүртэлх ер нь зурсан зургнуудыг ерөнхийдөө ингээ багтаасан тийм үзэсгэлэн болсон. Тэгээд тэр үзэсгэлэнгийн үеэр болохоор маш олон одоо нөгөө нэг дипломатч тий тэгээд нөгөө нэг олон манай өвөр монгол хүмүүс тий тэгээд нөгөө нэг Хятадын хэвлэл мэдээллийнхэн ирээд одоо монгол эмэгтэй зураач тий Хятад яг юм үндэсний зургаар зурдаг гэдгийг бол анх удаага мэдчих авсан. Тэгээд тэр бол их онцлогтой, миний хувьд бол маш ийм үр өгөөжтэй үзэсгэлэн болсон. Одоо гарах гэж байгаа үзэсгэлэн болохоор одоо 1 сарын 25-нд Ламарт галери дээр гарсан яг миний анхны бие даасан үзэсгэлэн болох гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө үзэсгэлийн гол сэдв гов. Тэгээд ерөнхийдөө Ламарт галери, Contemporary Art Gallery болохоор одоо миний өмнөх одоо 23 оноос ер нь 22 оноос өмнөх бүтээлүүд их хвчлэн яг ийм уламжлалт техникээр хийсэн бүтээлүүд байгаа учраас бид нөгөө нэг галерегийнхантайгаа ярилцаж тохиролцоод жоохон орчин үеийн тим сэдвтэй үзэсгэлэн болохыг гэж ингээ ярьсан. Тэгээ ерөнхийдөө одоо яг бэлэн байгаа төсөөлж байгаагаар бол нэг 10-аас нэг 12-3 зургтай тим үзэсгэлэн болно.
яг уу хэмжээний хувьд том жижиг янз янз. Тэгээ ихвчлэн миний бүтээлүүд болохоор жоохон том хэмжээний байдаг тий. А яг говь гэдэг сэдвийг ихс яагаад сонгосон юм бол? Тий, энэ юу нэгдүгээрт би өөрөө говийн хүн, дунд говьт төрсэн. Тэгээд яг уу ингээд баг бахын бид нэр ингээл нэг хотод өссөн л дөө яг тэр говийн амьдралыг бол ингээд мэдхгүй. А гэхдээ одоо нэг сүүлийн үед 2019 онд би яг тэр дунд говоор ингээд явсан байхгүй юу? Тэгээ одоо тэр баг газрын чулуу, их газрын чулуу гих мэдчлэн одоо ийм гой үзэсгэлэнтэй байгалууд дээр очиод ингээ цаанаасаа нэг ийм талуун дулаан нэг тийм мэдрэмж төрсөн. Ягаад чи угаасаа тэр газар ингээд нөгөө миний төрсэн газар учраас ингээд амар ийм дотнойсэн. Тэгээд яг уу тэр сэтгэгдэл бол хүчтэйсэн. Гэхдээ тэрнээс өмнө нэг 10 хэдэн жилийн өмнө би нэг автагаа Шинжаан авчихсан байхгүй хятад сурч явах үедээ. Тэгээд тэр Шинжаанд нөгөө нэг ийм тоороо мод харж исэн. Тоороо мод ч өөрөө говийн ургамал. Тэгээд тэрний одоо нөгөө тэнгэртаага зөгцсөн өнг, тэгээд нэг нар жаргах үеийн тэр нэг ийм улаассан тэр өнгнүүд ингээд маш ийм сонирхолтой үнэхээр гоё ийм дотн өнгө байсан байхгүй юу. Тэгээд за энэ тэр нэг дүр зураг ерөөсөө ингээд сэтгэлээс гарахгүй байсан учраас тэр тоороо модыг зурандаа гэж айгүй удаан бодсон. Тэгээд нэг 10 хэдэн жилийн дараа нөгөө нэг говь гэдэг бүтээлийн ерөнхийдөө хийсэн. Одоо манай энэ 50 болох гэж байгаа үзэсгэлэнгийн хамгийн гол нөгөө нэг бүтээл нь одоо болох гэж байгаа тэр зургаа зурж байсан. Тэгээд тэрнээс ерөнхийдөө сэтвлээд ягаад ч тэр нөгөө удаан хугацаанд сэтгэл дотор байсан юм ингээ гаргасан болохоор тэр ингээд бусад бүтээлүүдээс мань илүү миний нөгөө характерыг, миний хувь хүний уран бүтээлчийн нөгөө нэг үзлийг ингээ гаргацсан юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Тэгээд тэр бүтээл бол тэр яг гол бүтээл болно. А тэгээд тэрнтэйгээ мэдээж ирэв үзгэлэн зөгцөн гэд нэг ийм гов гэдэг сэтгэвтэ үзгэлэн болохоор шийдсэн байна. Маш сонирхолтой яриг өнөөс нь маш их баярлалаа. Таны тун утгыг гаргаж байгаа үзгэлэнд нь амжилт хүсье. Баярлалаа.